За, бичлэгээ эхэлье. Манайхаа өнөөдөр Roblox тоглох. Намайг харж байгаа биз? Roblox. Roblox. За, би өөрийнхөө царайг яг 100 sub хүрэхээр харуулна. Манай найзууд энд байна. За. За, энэ би найзтай хамт тоглолтой байж, за, манай аамгүй ангийн найз шүү дээ. Хэрэггүй. Зүгээр join уучлаарай манай. Өнөөдөр бичлэг хийж байгаа эхний өдөр болохоор өнөөдөр миний утсан дээр бичлэг хийх болно. Өмнө ээж утсан дээр бичлэг энэ дээр нь TikTok дээр хийж байсан. Тэгээ бага. За, дуугүй. Хүн юм хийж авчиж чард. Байна уу? Тэгэл битгий наасан дээр суу үсээ. Наасан. Наа чинь миний өрөөнд татж байгаа. Йой, дуута намайг уучлаарай. Йой, би компьютер тоглож байгаа. Надтай найз болохыг хүсэж байгаа. Хүслэн 1700 чи дуугүй байл да. Хүслэн 1713 гэд хайгаарай. Бичлэгэндээ буцаад орцгооё. Нөөс энэ объект авч чидүүлээ. Бичлэгээ дуусгах. Энэ биш биш. Нөө. За, өөр би Окей. Аа, би амгүй тоглож байгаа давч. За, хэдүүл одоо гамбартай тоглоом. Би тоглолтоо жоохон болж ямар тоглоом тоглох вэ? Та нар хэлээрэй. Тэр чинь хамгийн их лайк хүрсэн энэ хэлээ заа. Окей. За. Аа, гоцж шүү. Аа, гоц байгаа. Ээ, энэ дотор нөгөө ятаж идэх үү? Уучлаарай, манай гоо амар гоцж шүү. Та нар харж байгаа л үү? No. No. Тэгээ бандаж шиг хатаа. Дуугүй. Чи юу гэнэ? Чи өөдөө. Юу гэдэг? Гол бичлэг хийж байгаа. Яа, одоо андуудаа би ичгүүр дуртай шүү. Надад дахиад хэлсэн. Чиний тэр зураг өгч. Э? Зураг өгч орсон байна. Дахиад ихэд. э? Дахиад ихэд гэж. Юу гэнэ? Үгүй, нөгөө дургүйг чи юу гэсэн бэ? Бандаж шиг гэдэг орсон байгаа өстэй хаа. Уучлаарай андуудаа, нөгөө би нөгөө мандыг байгаас л надтай байсан байхгүй юу. Тэгээ дасцсан байхгүй. Юу гэнэ? Тийм л үстэй. Чи анаатай өссөн шүү дээ. Би аавтай өссөн, чамтай өссөн яг авч. Уучлаарай андуудаа. Яг Би энэтэй холбогдсон манай ээж. Би надтай холбогдсон гэж. Би гал тогоогоо цэвэрлжээд гэсэн. Маргааш хэдүүлээ. Ээж! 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 Ингээд хичээлдээ нэгээс орно шүү. Маргааш. Бүр өдөр болгон нэгээс орно шүү. Өдөр болгон гэж тэ 4 хоног нэгээс орно. Би чамайг хүрч чадахгүй шүү. Мэдэж байна. Андуудаа уучлаарай. Би ээждээ юм хэлсэн байхгүй юу? За ямар тоглоом тоглох юм бэ? За бичлэгээ өндөрлөе та нар юугаа лайк болон subscribe дараарай. Баяртай андуудаа. Bye bye. Чи тэнийг юм уу наадах ус.